Эргэмсэг ноёдоо амгалан морилцгооч байна уу саруу чухлантан Монгол түмнэ. Цагаан шугар дүүлг урхан халуун оргил дээрээс цагийн савлан сөндөрлөх мөнгөн дуулахтай улсын оргил дээрээс боргомсон долгиотой хатан тунгалаг мөрний дээрээс өртөж оног гомрлын үргэлжлэл энэ сайхан өргөл морил саадсан эрхэм олон та бүхнийхэн энэ өдрийн түмэн амар амгалан айлтган мэдчилье. Өнөөдөр аргын доодлын 2024 оны 5 дугаар сарын 16 Бэлгийн доодлын зуны дэргүн сарын шинийн 8-ны дүүрэн баяртай төвшин жаргалтай дэлгэр тэнүүн дэгш сайхан өдөр билээ. Энэ сайхан өдөр уудам дэлгэрийн сайхан орондон Монгол хүн болон заяач унган хонгор сэвлэгэн үргээх гэж байгаа эрхэм хөөрхөн дөө үжин гоо дүүгийн маань сэвлэг үргээх ёслолд үрэлцэн ирсэн эрхэм олон та бүхэндээ эрүүл энх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Ингээд энэхүү сайхан сэвлэг үргээх ёслолын хүндэтгэлийн үйл ажиллагааг албан ёсоор нээж өгөх хэмээн эрхэм хүндэт төгөлдөр таныг хүндэтгэн өрье. Халуун сайн галуудчдаар угтан авцгаана уу. За морин гуурч хөлзий сайхандаа баярлалаа. Хуур дуурсан газрын хурсан жаврарлаж хургасан олон жаргал цэнгэлээр дүүрэн болдгоо гэлцдэг. Ингээд энэ сайхан өдөр одоо сэвлэгэн өргөж байгаа эрхэм хөөрхөн дүүдэн зориулж аз жаргалын сайхан ерөөл дэлбэе. Үлээ авцгаана уу. Зээ ихэл богд дүнжин гарав хайрхан шигэн зинкэр хөшөглөн татсан манан шиг зинкэр хөндөй талын зэрэглээ шиг зинкэр хөх мөнгөн тэнгэр шигэн зинкэр хөвсгөл далай мандал шигэн зинкэр алд зинкэр хадаг юугэн дэлгэм барж мэдчилье. Зээ түмэн үлзий бүрдсэн төр утсан баттагсан төгсөх жаргалын төвшин сайхан өдөр гэж сарын сайныг саатан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж өнөөдрийн энэ сайхан өдрийг л үлзий учрал бүрдсэн дэгш дүүрэн сайхан өдөр гэмээв. Зээ эрхэм хүндэт төгөлдөр танай болоос түгээмэл жилийн төвшин сайхан энэ өдөр хайр дохин үжин гоогийн хон алтан хонгор дайхийг нь үргээж угагийн учир болоос эвэл жилдээ хүнийг эрхэмлэн ураад эрхэм модон төмөндөн өргөжлөн хэлээд ган цагаан хаж гавшгай цагаан тонгоргийг бэлдэж алтан хажны амыг нээж ам насыг нь даатгаад мөнгөн хажны амыг нээж мөнх насыг нь даатгаад ган гошуултай алтан бариултай хайчаар гар мотор үхийдэн дамжуулан үргээд гарсан төрсөн насыг нь өргөжлөн хэлээд баруун далын хянаанаас нь авч үргээх юм бол бадам явхан цэцэг дэлгэрч байгаа мэт зүүн далын хянаанаас нь авч үргээх юм бол зүйдвэрийн эрдэн ялалзах мэт орой дээрээс нь авч үргээх юм бол ой ухаан нь төгөлдөр болох мэт ар шилэн дээрээс нь авч үргээх юм бол агвай хүчин нэмэгдэх мэт. Зээ энэ хөөрхөн дүүгийнхэн эрдэм чадлыг хэлэх юм бол нойрон зэрэг номонд мэрэгэн уйлан дуран өгөнд цэцэн түмэн их нутгийн хаан дунд үрээн танихгүй өнөр баян үрээг нь танихгүй хурдтай баян байж баярлах наадам багтах жаргал нь баярын магнайгаар баясан дэлгэрч явахын дэмбэрэлтэй сайхан ерөөлийг дээш дээш нь дэвшүүлэн барж айлтгая. Хүрээ.